Галтэргийн Иесус 15 дугаартай 7 вагон замаас гарч унсан байдлаа байсан юм. Галтэргээ зогсолт хийх үед замаас гарсныг Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгээс мэдээлэл өгсөн. Ослын шалтгаан нөхцөлийг тодруулах мөн сэргийн босголтын ажлыг явуулахар Улаанбаатар төмөр зам зам тээврийн хөгжлийн яам цагдаа тагнуулын байгууллагаас холбогдох албан тушаалтнууд хүчигдрүүлсэн эхлэн газар дээр нь ажиллаж байгаа юм. За унсан вагонд хумцар материалын түүх хийд буюу целлюлоз зачиж явсан байна. За тус вагонууд Оросын холбооны улсын эзэмшигчийн битүү ачааны вагонууд байжээ. Замаас гарсан дөрвөн вагоныг бид нэр шуурхай ажиллагааны үр дүнд одоо сэргээж зам дээр тавьчихад байж байна. За одоо үлдсэн 3 вагоныг одоо сэргээн босгох 125 тонны даацын кранаар өргөж одоо зам дээр тавьж хэвэн байдалд нь оруулахар бол одоо ажиллаж байна. Тэгэхээр үзэгчдийн хувьд одоо энэ танкаар юу хийж байгаа юм бэ? Танк ачиж ийсэн юм гэх мэтлийн ойлголттой юм л да. Танил дээр мэдээлэхгүй юу? Тий, ер нь бол Улаанбаатар төмөр зам сэргэн босх ажилд одоо хараанаас гадна бүхэл бүтэн галтэр явдаг. Энэ галтэрны бүрэлдэхүүн болохоор одоо та бүхэн хэлсэнчлэн одоо танк байхаас гадна одоо автокран, за тэгээд дизел цахилгаан станцууд болон одоо холбогдох одоо хээрийн нөхцөлд ажиллах бүх техник хэрэгслүүд бол энд байгаа. Одоо нэг энэ 3 одоо вагоныг сэргээх ажил хэд явж байна. Тэгээ энэ бол одоо ойрын хугацаанд бол дуусч байхаа гэж бодож байна. За өчигдөр 4 вагоныг замд нь татаж оруулсан бол өнөөдөр үдээс хойш авсан мэдээллээр 6 вагоныг замд нь татаж оруулжээ. Өчигдөр орсон борооны улмаас сэргийн босгох ажил баг зэрэг удаашрсныг Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгээс утсаар мэдээлсэн юм а. За вагон унсантай холбоотойгоор саатсан ажил байхгүй, галт тэрэгний хөдөлгөөн хэвийн үргэлжилж байгаа гэсэн мэдээллийг өгч байна. Ослын шалтгаан нөхцөлийг холбогдох албаныхан тодруулсны дараа дахин мэдээлэл хүргэх болно.